Өдөр ажил хөдөлмөр эрхэлж аль бие ёсоор нийгмийн даатгалд төлдөг 800 гаруй мянган иргэн бий. Тэдний олонх нь 1 сая болон түүнээс доош орлоготой байна. Энэ нь амьдралд хүрэлцэхгүй байгааг Монголын үйлдвэрчний хэвлэлийн энэ оны тайлангийн хурлын үеэр иргэдийн төлөөлөл хэлж байлаа. Энэхүү хурлда Монгол Улсын ерөнхий сайд Оюун Эрдэнэ оролцож нийгмийн тэгш бус байдлыг арилгах чиглэлээр тодорхой ажил хэрэгжүүлж эхэлсэн. За үүний үр дүнд нь нийгмийн баялагийг тэгш хуваарлах боломж бүрдэнэ гэж үзэж байгаагаа илэрхийллээ. Хонгийн 24 цагийн талыг нь ажил дээрээ өнгөрүүлдэгч авч буй цалин урамшуулал нь амьдрал ахуйд нь хөрөлцөхгүй байдал олон мянган өрхөд бий. За засгийн газраас төсвийн байгууллагын цалин урамшуулалыг үе шатаа нэмэгдүүлж байгаа ч хангалтгүй байгааг үйлдвэрчний эвлэлийн байгууллагууд хэлж байна. Төхний одоо ажлын ачаал маш их байна. 3 хүний ажлыг 2 хүн хийж байна. Энийг бол багсгаж хөдөлмөрийн мөжлөгөөс нэгдүгээрт арилгаж өгөөч гэдэг асуудал байна. Хоёрдугаарт нь бол бид хүн бол боловсролын салбарт ажиллахын тулд одоо өөрийн гэсэн орон гэр байр суустай байж ич энэ ажлыг хиймээр байна. Энэ гүйцэтгэлийн санхүүжилт дээр одоо цалингаа одоо маш сайн нэмж байгаа газрууд байх нь байна. Ололттой тал байна, алдаатай тал байна. А хөдөө орон нутаг боёо одоо 2 дугаар шатлаас доошогоо дүүрэг аймаг сум өрхийн имлгүүдийн одоо эмч ажилчдын цалин бол төдийлөн сайн нэмэгдэхгүй байна. За цаашид цалин орлогыг баг багаар буюу инфляцийн түвшинтэй уялдуулан нэмэгдүүлж байгаа асуудлыг шийдэхгүй ядуурлаас гарахгүй. За тиймээс эрс өөрчлөлт хэрэгтэй гэдэг дээр талууд байр суурь нэгтэй байсан юм аа. Бол талуудын маш сайн нийгмийн зөвшөлдсөл хэрэгтэй байгаад байгаа. Хуучин шиг бүгдийг дарах шийдэн бүгдийг одоо намаас томилогдсон гэдэг юм уу те бүр ингээд үе дамжин баг одоо ингэж ажиллаж байгаа хүмүүс тавина гэхээр нэг талаар бас ард түмний амьдралаас жоохон тасарцгаа байгаад байна. Улс төрийн хэд доторгүй байдал үүсвэл энэ эдийн засаг нийгэм засаглалын гүнзгий ямарлал хүртэл. Тэгэхээр энэ бүх зүйл тэгшлэл байдлаа салшгүй холбоотой байна. Энийг тэгшлэл байдлын зүтгэрийн тойрог буюу гинжин хэлхээ гэж эдийн засгийн амлалт үздэг. Гэхдээ бид нар энэ бүх зүйлүүдийг өөрчилж бид ирээдүйн 30 жилийн тухай ярих боломжтой. Энэ бүх зүйлүүдийг бид нар өөрчилж илүү аз жаргалтай нийгмийг цогцлон бүтээх тухай ярих ёстой. Яг л Сүүлд үеийг бид өөрчлөхгүйгээр ямар ч байшин бариад дахисаар болно. За Монгол улс чөлөөт зах зээлийн нийгэмдээ шилжиж нийгмийн баялагаа өмж хөрөнгөө хөвчлөхдөө цөөхөн хүмүүст боломж олгосон. За дараа нь 2000 он гараад уулуурхаан салбарт хөрөнгө оруулах түүнээс ашиг хүртэх явцдаа мөн л цөөхөн хүмүүст боломж олгосон. За тиймээсээ нийгэмд бий болсон эдгээр тэгш ус байдлыг арилгах засах чиглэлд тодорхой зорилт тавин ажиллаж байгаагаа засгийн газрын тэргүүн үйлдвэрчний эвлэлийн гишүүдтэй уулзах үеэрээ хэлж байсан юм а. Монгол Улсын нийгэм эдийн засгийг тулгараад байгаа